За баярлалаа. Тэгэхээр бас өнөөдөр энэ Монголын ирээдүйд болсон залуучуудад маань бас чиглэсэн цогц бодлогын баримтч бол бас орж иж байгаад бол баяртай байгаа. Тэгээд эхнээсээ бол энэ хууль маань бол өнөөдөр бодит амьдрал дээр өнгөрсөн энэ 6 сарын хугацаанд бол бас бид бүгдийн зүгээс улсын хурлаас болоод засгийн газрын зүгээс тодорхой бодлогын шийдлүүдийг бол тухайн салбар салбарын хуулинд нь тусгаад оруулж өгөөд ингээд бодит хэрэгжээд явж байгаа бол хууль болж байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ орж иж байгаа хууль маань бол нэг талаасаа бол бас энэ цогц бодлогын зохицуулт маань бол их хөл байдлаар бол орж ирээд эргээд бол цааш цаашдаа дараа дараагийн хуйлуудаар бас нэмэлт зохицуултууд хийгдээд бэхчээд явах бол ийм боломж бол бүрдэж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ хууль маань бол орж ирснээр бол бас тодорхой Монголын маань бүхий л нийгмийн сегментэд бас ажиллаж хөдөлмөрлж байгаа залуучууд маань чиглэлсэн хөдөө ажиллаж хөдөлмөрч байгаа залуу эцэг эхчүүд болон хоорой бизнес эрхэлж байгаа гэдэг юм эсвэл төрийн албаах залуучууд, гэр бүлгүй залуучууд, оюутан залуучууд, амжиргааны төвшин доогуур залуучууд гэдэг юм уу бүхий л нийгмийн сегментиг хамарсан болоод энэ зохис бодлогын зохицуулт бол орж иж байгаа. Тэгээ өнөөдөр Монголын залуучууд маань бол тулгамж байгаа асууд бол маш их байгаа даа. Энэ асууд бол эхнээсээ бол бид нар Монголын залуучууд тулгамж байгаа асуудлыг эхнээснээ бодлогын зохицуулт энэ бодлогын баримт бичгэн дээр бол гаргаж ирж тавьж ирж байгаа. Цаашдаа бид бүхэн бол энийг өшөө илүү төгөлдршүүлээд бүх дагалдах хуйлууд дээр дээрэс нь бол дараа нь бол дагалдах төр журмууд төр бол зохицуулт юмнуудыг бол урт хугацаанд хийгээд явах бол зайлшгүй шаарлалттай байдаг. Энэ хүрээнд бол бид бүхэнд бол бас хийх ажлууд бол бас их байгаа даа. За өнөөдөр би тав хүнтэй бас очихын зүгээр ер нь хуулийн хүрээнд яагаад бид нэр хуулийг дэмжих ёстой байдаг асуудлын хүрээнд бас ярих ёстой байна. Зүгээр нэг энэ хуулинд бид нар тусгаж оруулж ирсэн асуудлууд маань бол оюутан залуучуудад хамааруулаад цагийн ажлын байрыг бий болох асуудлууд маань орж ирж байгаа. Баталгаатай ажлын байрыг бий болох асуудлууд маань орж ирж байна. За дээрэс нь төрийн албанд ажиллаж байгаа залуучуудтай холбогдуулаад мэрэж зарчмаар ажиллах одоо энэ зарчмыг бол бас тодтогж өгсөн байгаа даа. За мөн дээрэс нь хөдөө ажиллаж амьдарч байгаа малчин залуучуудтай хамааруулаад залуучуудын санаачлалыг дэмжих асуудлууд бол нэлээд бодлогын төвшөнд бас гарч ирсэн байгаа даа. Их бүтээн байгуулалт болоод энэ томоохон төсөл хөтөлбөрүүд дорсох боломжийг бас энэгээр нээж өгсөн байгаа даа. За дээрэс нь бол хөдөөдөн болоод залуучууд маань илгээлт хийцэл байдлаар ажиллах энэ нөхцөл болцоог бас хангаж өгсөн байгаа даа. Ингээд яриад их юм бол бид нар бол хотод болоод хөдөөд болсон бүх залуучуудын асуудлыг бол энэгээр бас цогц хамрахыг бол зорьсон юм бол бодлогын зохицуулт бас орж иж байна гэж харж байгаа. За түрүүн хэлсэн ер нь бол бид нар бас цааш цааштай их бол олон ажлууд байгаа даа. Тэгэхээр бол өнөөдөр бид нар бас энэ хуулийг орж иж байгаатай холбогдуулаад улсын хурлд залуучуудын хөгжил зохих хувь нэмрээ оруулах гэдэг үүднээс залуучууд тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэх үүднээс бол одоос нь тодорхой зорилго бүхий залуучуудын хөгжлийг дэмжих энэ лобби бүлгийг бас байгуулж байгаа бас тавхантай бас дахин дахин хэлэхэд бол бас баяртай байна. Тэгэхээр бид бүгдийн зүгээс энэ хуулийг болоод энэ хуулийг дагалтан гарах бүхий л хуулиуд болоод журмууд дээр бас дэмжиж ажиллах болно гэдэг тавхантай бас хэлэхэд баяртай байна. За баярлалаа.